сайн мэд санаа Tokyo тоглол улсын айтын хөтөлбөрийн хэмжээс мэдчилж байна. Манай байгуулсан уламжлалт болон хэлбэр ажлын танилцуулга хийж байна. Эхнийхээ бичлэгээр Tokyo хотод байрлалтай ресторанны ажлыг танилцуулах гэж байна. Tokyo хотын Chiyoda дүүрэгт байрлалтай. За энэ газар маань хоёр хүний сонгон шалгуулалтаар авна. Галт хооноос эхлээд ажиллана гэсэн байна. Ажлын цаг маань өглөөний 10 цагаас өрөөний 22 цаг 30 минутын хооронд, цалин маань 28,000-аас эхлээд 30,000 төгрөх боломжтой. Бонус олгогч 7 өдөртөө 2 өдөр амардаг юм ажиллаж байгаа. Япон хэлний төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриа гэсэн төвшинг заасан байгаа. Тэгэхээр энэ хурв энэ хоёр аваагүй байсан ч гэсэн дээр ярилцлага үргэлжлэх боломжтой гэсэн. Ажлын ярилцлагын хувьд 7 сарын 6 буюу маргааш лав гарч байгаа. Тэгэхээр та бүхэн маргаашийн 11 цагийн ажлын өдөрт өрчөн 11 цагаас нь ажлын өдөрт оролцоод 14 цагаас ажлын ярилцлага өгөөд 16 цагаас ярилцлагын хариуг сонсох боломжтой. Мөн ярилцлага өгсөн үнэ гэсэн аль талбан тодорхойлтоос авах боломжтой. Бидний хэрэнгүй мэдээллийг 0362 46 8858 гэсэн номын дугаараас аваарай. Бичлэгийн минутанд баярлалаа. Амжилт хүсье.